хоног 50. Эхнэр нөхөр хоёр муудалцахад эхнэрийн зөв гэж байна. Уг дуугүй. Ямар тайлбаргүй гэдэг байна шүү дээ. 100% эмэгтэйчүүдийн зөв гэдэг. Миний занг зүгээр үү? Зүгээр. За. За, сайн байна уу? Сайн үжирсэн үү? Өдрийн мэнд. За. За, өөрт чинь олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр. Монголоор бол эмэгтэйчүүдийн баярын мэндийг дэвшүүлж байна. Өөр чинь хүндэтгэлийн сайхан баярын цэцэг гартуулж байна. Наа, сайн байна уу? За. За, ирсэнд баярлалаа. За, тэгээд өөрт чинь энэ эмэгтэйчүүдийн баяр, олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг дэвшүүлж байна. Хүндэтгэлийн цэцэг өрч өгье. За, ажил төрөл давгуулсан. За, сайн байна уу? За. За, цаг зав гаргаж ирсэнд баярлалаа. Өдрийн мэнд. За. За, өөрт чинь ингээд энэ олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр, монголоор бол эмэгтэйчүүдийн баяр. За, баярын мэндчилгээ дэвшүүлье. За. Гурван мөсгүүгээ ширээн дүүрье, тий. Монголын бүх эмэгтэйчүүдийг урьж чадахгүй. Хүн амын маань бараг 53% нь мөсгүүчүүд байдаг. Өнөөдөр гол нь та гурвыг бас Монголын эмэгтэйчүүдийн төлөөлөл болгож ингээ өдрийн хоолнд урьсан юм аа. Тэгээд Нарантай гишүүнийг бол мэднэ. А тэгээд та хоёрт бол анх удаа танилцж байна. Тэгээд бас хийдэг, бичдэг ном, үйл ажиллагаануудыг чинь бол мэднэ. Тэгээд төлөөлөл болгож урьсан юм аа. Тэгээд ирсэн явдалд баярлалаа. Жоохон нүүрс ус багатай эрүүл хоол захиалсан шүү дээ. Зүгээр үү те. За. За, бүсгүйчүүлдээ хоолнд урья. Сайхан хооллоорой.